Аламсын зулцгийг нь эдгээсэнд талархсан аламсууд өвгнийг насаар нь тижээсэн байна. Коломины хой гэхээр Орос төдийгүй Якут тугаачууд андахгүй. Учир нь 1930-аад оны хэлмэгдүүлэлтийн жилүүдэд Монголын олон зүүн бурятэрчүүд Колимд цөлөгдөн Сибирийн хүйтэн өсөглөн хоёрт амьд тавьсан болохоор тэр Колимд зөвхөн цаатангууд л амьдарч иржээ. Тэд бол Эвенкүүд битүү засаар хүчигдсэн хөвч тайга бөгөөд үйтний ирчид дээд тал нь хасах далан хэм хөрнө. Эвенкчүүд цаавуугаа маллаж нүүдэлэн аж төрдөг энэ битүү тайгад бидний ярьдаг зэрлэг хүн буюу алмас амьдардаг гэдэг. Ялангуяа Колимины их намагтай хөвч тайгад одоо хүртэл алмас байдаг тухай энэ нутгийнхан ярьцгаадаг ажээ. Засаг унсан нэгэн өвөл өвгөн цаатан хэдэн 10 цагаа маллаад Колимолын дээд вийн битүү тайгад зор ганцаараа өвөлжөж байж. Нэг өрөө нохтон жигтэйхэн бургаж босож гүйлдээд цаавгын сүргэн үргэж бүжигнаад явчихж гин. Өвгөн энчин хөвчийн баавгай ичээнээсэн гараад ирсэн болов гэж санаад бууга сумлан гарчээ. Гэтэл баавга биш 6-7 тохой өндөр том биетэй бүх биеэр нь өтгөн үс бүрхсэн хоёр амтан зогсож байх нь тэр. Аламс болохыг өвгөн таамаглаад тэднийг тогтон ажиглавал өөрт нь муу юм хийх бодолгүй өөдөөс нь том гихчийн номхон хүрэннүүдээр ширтэн зогсцгоно. Битүү бараан үс дайхны наагуур унжиж сунайсан хоёр том хөвгтэй амтан нь нэг гартаан юм тэрснийг үзвэл зулцгах нь бололтой. Аламсын зулцгах гихч нялх хүүгчл чарлаж байв. Энэ нялх үрэн өвдөөд хүнээс тусламж ирэн энд иржээ гэдгийг өвгөн төвгөө ойлгосон байна. Өөрийгөө болон бусдыг өв сургамлаар эдгэж сурсан хөгшин анчин зоригтой эрэмгийн хүн байсан тул хоёр аламсаас ч айж имээлгүй явж очин нялх зулцгийг нь авбал амьсгалан тасалдаж амьсгаадан халуурч байгаа нь мэдэгдсэн байна. Зулцгийг тэврээд урцандан орох агшинд нөгөө хоёр эцэг их аламс ямар нэгэн хөдөлгөөн хийсэнгүй. Өвгөн уртандан ороод аламсын төлөйг эмчилж эхэлж өвснийхэнд буцалгаж аманд нь зутгаж эхлэв. Халуун шатаж байгаа биеийг нь цааны хөдсөнд ороож хэвтүүлжээ. Энэ зөөр тэрний хальт анзаарах үед хоёр алмас урдсны үүд хаасан баавган том арьсыг хальтхан яраад дөрвөн том нүдэрэн өвгөний хөдөлгөөн бүрийг ажиглаж байсан гэн. Анчин өөрийнхөө чадах мэдэх бүхнийг хийсээр 3-4 хоноход аламсын хүүхдийн халуун буурч эдгэрч эхэлсэн байна. Энэ хэд хоногт нөгөө хоёр аламс тэрний уртнаас холдолгүй ойрхон хоноглож байв. Хэдэн цагаан эргэж тойрч явах үед аламсуудын томор харагдах агаад ойролцох модонд эргэлдээд байсан бол тэр хэдэн өдөртөө бараа сургүй алга болжээ. Бодвол авраг биетэй хоёр цасны хүн хүмүүсээс дөлж зайлсхийн дайдсан тэр биз. Нэг дохой гэдэг нь 40 см-ээс баггүй тул 6 дохой гэвэл 2 м 40 см, 7 дохой гэвэл 2 м 80 см болох ба аламсуудын өндөр нь 2 м-ээс хавьгүй илүү байсан гэсэн үг. Аламсын хүүхэд тачирхан боловч ширэлдсэн битүү бараан шаргалдуу үсээр бүрхэгдсэн бөгөөд халуунд бууж цааны өтгөн сүү өгөхөд ховхс орно. Чансан мах өгөхөд идэхгүй мөртлөө түүхийн махыг бол хоромхон зуурт зажилгүй шахам залгина. Аламсын үр зулцаг хэдийнэ эдгэрсэн тул өвгөн цаатан урцнаасаа тэрч гарахад өнөө хоёр модны дэргэд сэрэмжлэн хараад зогсож байжээ. Өвгөн тэр хүүхдийг цасан дээр тавихад эцэг эхийн үдсэн зулцаг сарвалзан хүрхрэн чарлахад дэлэн хөхөн өнжүүлсэн их аламс нь хийдхэн харайгаад үр төлөөнд тэрэн авчээ. Анчин хөгшин урцандан ороход тэдгээр аламс сонин бөглүү сөөнгөдүү хоолгоор хүрхрэн архирж байсан гэдэг. Тэгтээ цасны хүмүүс их баярлан талархаж байгаа нь илт гараараа даллаж байв. Зулцгийг нэдгэж чадаагүй бол тэр аламсууд цаатан өвгнийг яах байсныг хинч таашгүй. Азар аламсын төл идэгсэн байна.
Маргааш өглөө нь өвгөнийг урдснаас гаргахад гадаа нь үгсэн хандгайг хэвтэж байсан ба мөнөх халамсууд тэрнийг авлаад хүүхдийг нь идэхсэнд талархад илэрхийлэн идэж төхөөрч өгсөн тэр бололтой ажээ. Ерөөсөн тэр бол хавар өвгөн анчинд ан хийхээр гарсангүй. Яасан бэ гэхээр хэд хоноод л халамсууд анчны урдсны гадаа ховор ангийн мах авчирдаг болсон гин. Үрт амтан гэдэг зэрлэг байна уу, адгуус байна уу, араатанч байна уу, бурханаас заяасан инстинктийн дагуу их хүнтэй адил үрдэн хязгааргүй хайртай байдаг гэж. Заатан өвгөн үхэн үхтлэн ангийн махаар тасраагүй бөгөөд хаач явсан өнөөх халамсууд тэрнийг олоод урдсных нь гадаа авуулсан ангаан авчираад тавьдаг болсон гэж. Харин өвгөн анчин өөд болтлон аламсын хүр төлийг идгээсэн тухайгаан мужийн захиргааныханд хэллгүүд тас нууж байжээ. Доо Якутын ард түмэн аламсыг нэгэн төрлийн амьд шүтэн гэдэг бөгөөд тэрнийг харсан хүн хойд насандан деваачнд очдог хэмээн итгэдэг юм байна.